инфляцийн түвшинг бид нар гаргахдаа цуглуулагдж байгаа сагсанд орсон барааныхаа үнийг яг тэр хүний өрхөөс гарч байгаа карманаас гарч байгаа тэр жинтэй нь харьцуулж тооцоолол хийдэг онцлогтой. Энэ олон улсын яг арга зүйнхээ дагуу тооцож явж байгаа. За хэдийгээр боловсролын үйлчилгээний үн одоо шийдвэр сая дунджаар 23% өссөн байхгүй юу? Өөрөө бол 10-аас 20 гэж байна. Дунджаар 23 орчим хувиар өссөн байна. Энэ бол өндөр өсөлт. 1. Хоёрдугаарт нь гурлын үн одоо дунджаар би нэг 2-оос 3 орчим хувийн өсөлттэй байгаа болов уу гэж бодож байна. Гэтэл нөгөө талдаа хүний карманаас гардаг тэр өндөр жин эзэлдэг мах махан бүтээгдэхүүн төмс хүнсний ногооны жин одоо үн нь буурч байгаа нь нөгөө хоёр одоо өсөлттэй байгаагаасаа илүү жинтэй орж ирж байгаа учраас баланс яаж байгаагаар л энэ инфляцийн түвшин өөрө мэдрээд байгаа хгүй юу.